Сайн уу, найзууд аа? Өөхөө багш нь байна. Есүс энэ дэлхийд ирээд олон төрлийн зөвлөлүүдээр дамжуулан Бурхны улс гэгдэх мөнхийн улс нь чухам ямар газар болохыг харуулж өгсөн. Мөнхийн улс нь аврал авсан хүмүүсийн очих газар. Аврал нь хичээл зүтгэлээр биш, Бурхны ивээл. Авралын сайн мэдээг хүлээж авсан хүмүүсийн очих газар штэ. Гэхдээ Есүс ирсэн шалтгаан нь тусдаа байсан гэнэ. Ээ? Тэр нь тэгээ юу юм бэ? Гарцаагүй биднийг аврахын тулд тэр. Яаж тэр вэ? Өнөөдөр Есүс хэрхэн бидэнд аврал авах замыг зааж өгсөн талаар та нартай ярьж өгье. Ачи! Оо, энэ хэн зүйлээ? Ачи! Муухай юм нар. Байцаах уу? Яа! Оо, тэр чинь агуу асар авар тэр шүү дээ. Оо, тэр чинь хийсэн шүү. Есүс өвчин зовлонтой олныг эдгээж байгааг харсан хүмүүс Есүсийг даган явсаар байв. Ха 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 ха. Оо. Мм. Аа. Бид хаанаас талх худалдан авч энэ хүмүүсийг хооллох вэ? Хүмүүсээс багахан мөнгө цуглуулад 200 динар ч дутах нь дээ. Нэг хүний өдрийн ажлын хөлс 1 динар байсан гэхээр чинь 200 динар их хэмжээний мөнгө байсан гэсэн үг л дээ. Тэгэхээр тэнд маш их хүн цугларсан байх нь ээ. Насанд хүрсэн эрэгтэйчүүд зөвхөн 5000 байсан гэхээр эмэгтэйчүүд болон хүүхдүүдийг нийлбэл 10,000-аас ч илүү их байх байсан байх. Энд нэг хүүхэд таван талх хоёр загас авч ирсэн байна. Би ганцаараа идэх гэж авчирсан. Гэхдээ хуваагаад идэцгээе. Оо, наадахыг чинь хуваавал үртэл оногдох биз. Үнэхээр сайхан сэтгэлтэй. Ха ха ха. Баярлалаа, хүү минь. Эзэн. Одоо үүнийг тарааж өгөх тун. Аа. Үгүй, энийг яаж тарааж өгөх вэ? Гэхдээ гайхамшигтай нь талх болон загас дуусахгүй гарч ирсээр байлаа. Хөөх, энэ чинь үгүй. Аргагүй л. Юу вэ? Яаж юм байна гэж? Хөөх, энэ талх үнэхээр амттай юм аа. <laughs> Есүс, баярлалаа. Баярлалаа. Ха ха ха. Энэ хүүхдийн авчирсан талх шүү дээ. Хүүхдээ, амттай идэнэ. <laughs> Чиний бяцхан үйлчлэлээр дамжуулан бүгд идэх хоолтой боллоо шүү дээ. Есүс ээ, та ингэж идэх зүйлээр хооллон биднийг аварч байгаа тийм үү? Үгүй дээ ч үнэн. Есүс Христ үнэхээр үхлээс амьдруулагч нэгэн. Есүс та мундаг. Ам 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 ам. Үхлээс дахин амьдруулж өгдөг нэгэн түүх бий. Нэгэн өдөр Есүсийн сайн найз Лазар үхэх өвчин туссан тухай мэдээ сонсогдов. Лазар бол анхин үнэр тосоор Есүсийн хөлийг тосолсон Мариа болон түүний эгч Марта нарын ах байв. Эзэн минь, Есүс ээ, та очих юм бол тэр өвчнийг эдгээж чадна штэ. Энэ өвчин үхэх өвчин биш. Бурхны алдрын төлөөх өвчин юм. Бурхны хүү үүгээр дамжуулан алдаршигдах болно. Тиймээс Есүс байсан газараа дахин 2 хонов. Найз нь үхэх гээд байх чинь дээ. Хүйтэн сэтгэлтэй гэдэг нь. Иерусалимд Есүсийг хороох гэсэн бүлэг хүмүүс байсан болохоор тэднээс зугтаах гэсэн юм болов уу? Ха. Тийм зүйл биш ээ. Есүс жинхэнэ хүсэл байсан юм. Лазар зүгээр байгаа даа. Харин тийм ээ. Бидний найз Лазар нойрслоо. Өө, Яг одоо би түүнийг сэрээхээр очих болно. Унтаж байгаа хүнийг сэрээхээр явна гэнэ. Аа. Лазар үхсэн. Юу гэдэг? Лазар үхэх үед тэнд байгаагүй минь та нарыг бат итгэлтэй болохын тулд байсан юм. Одоо түүн рүү явцгаая. Есүс дагалдагчдаагаа хамт Лазарын байгаа Бетани хот руу хөдлөв. Ах минь дээ. Чулууг зайлуулах тун. Есүс ээ. Бурхан минь үхээд 2 3 өдөр өнгөрсөн. Аа, арайч дээ. Хэрэв чи итгэвэл Бурхны алдрыг харах болно гэдэг биш билүү? Аав минь, миний гуйлтыг сонссонд талархъя. Лазар, гараад ир! Өө. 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 Чинь одоо. Омо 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 омо. Муми алхаад гараад ирлээ штэ. Дүү нар минь, би байна. Есүс үхсэн байсан Лазарыг дахин амьдруулж өгсөн. Хөөх! Есүс үнэхээр дахин амилуулсан байх нь ээ. Тийм ээ. Есүс биднийг дахин амьдруулахын тулд ирсэн. Есүс бидний төлөө загалмай дээр цовдлогдон нас барсан. Түүгээр дамжуулан бид аврагдах боломжтой болсон. Загалмай дээр цовдлогдохынхоо өмнөх өдөр нь Есүс дагагч нартайгаа хамт дээгүүр өнгөрөх баярын зоог барихаар бэлтгэв. Энэ сүүлчийн зоог буюу ариун зоог хэмээн нэрлэдэг. Үхэхийнхээ өмнөх өдөр нь үү дээ. Дагалдагч нар түүний талаар огт мэдээгүй байв. Гэвч Есүс бүгдийг мэдэж байв. Та нарын дундаас намайг нэг чинь зарах болно. Ямар зайлг нь вэ? Түргэн бариад ав. Есүс дагалдагч Юда нь түүнийг зарна гэдгийг урдаас мэдэж байсан. Гэхдээ энэ нь Бурхны хүсэл байв. Бурхны хүсэл гэнэ. Дээгүүр өнгөрөх баяр нь Египтээс гарах тухайн үед бяцхан урганы цусыг хаалганыхаа дотхонд түргэснээр үхлээс Израилийг аварч өгсөн болохыг сануулдаг. Тэмдэглэлт баяр байв. Есүс ариун зоогоор дамжуулан бяцхан хурганы цусаар биш, Есүс Христийн махан бие болон цусаар дамжуулан бид бүгдийг аварч өгч байгаа болохыг ойлгуулж байгаа хэрэг. Есүс өөрөө бяцхан хурга болж байгаа хэрэг байх нь ээ. Чамайг аврахын тулд шүү дээ, хүү минь. Есүс ээ! Есүс талхыг ерөөн залбираад дагалдагч нартаа хуваан өгсөн. Авагтун, энэ бол миний бие. Мөн аягийг авч талархан залбираад тэдэнд тарааж өгөв. Энэ бол олон хүмүүсийн төлөө урсах миний цус. Цусаар тогтоодох шинэ гэрээ юм. Гэрээний цусаа. Ноа Авраам Давидтай амьтдын мах болон цусаар тахил өргөн амлалтын гэрээ хийдэг байсантай адил одоо Есүс Христээ өөрийнхөө бие болон цусаар золиос болсноор Бурхантай эцсийн гэрээг хийж байгааг хэлж байгаа юм. Энэ бүхий л зүйл чамайг аврахын тулд юм. Есүс ээ! Жуна, одоо хэрхэн Есүс бидэнд авралын замыг зааж өгсөн болохыг ойлгосон уу? Есүс биднийг аврахын тулд ингэж их золиос гаргасан байтал би сайн мэддэггүй байсан юм байна. Тийм ээ. Энэ баярт мэдээг бусад хүмүүс ч ялгаагүй сайн мэддэггүй. Тэгвэл яавал дээр юм бол бүгдээрээ ойлгож мэдвэл сайхан сан. Есүс бүх хүмүүст үүний тухай ойлгуулахын тулд тусгайлан бэлтгэсэн зүйл бий. Хэ? Бүр ийм зүйлийг хүртэл аль хэдийн бодсон юм уу? Есүс үйлчлэлийнхээ жилүүдэд хичээнгүйлэн хийсэн зүйл бий. Тэр нь гарцаагүй дагалдагч нарыг бэлтгэсэн явдал байв. Ха. Есүс ээ! Есүс ээ! Есүс ээ! Есүс ээ! Есүс ээ! Есүс ээ! 12 дагалдагчдыг бэлтгэн байнга тэдэнд зааж сургаж байв. Гэхдээ Есүс гэнэт үхэхээр бүгд их цочирссон байх даа. Тийм ээ. Дагалдагчид хараахан үүний шалтгааныг ойлгож ухаараагүй байсан. Есүс ээ дахин амилжээ! Есүс дахин амилжээ! Есүс үхлийг ялан дийлж 3 өдрийн дотор дахин амилсан юм. Юу? Дахин амилсан гэнэ? Тэгээд амралтын өдрийн дараах эхний өдрийн орой Есүс дагалдагч нартаа үзэгдэв. Өө Есүс ээ! Өө өө үгүй ийм юм байж болно гэж үү? Есүс. Эцэг минь намайг илгээсэн шиг би ч мөн та нарыг илгээнэ. Онцгойлон тэргүүн дагалдагч болох Петр тусгайлан захидаг. Ха. Петр. Аа эзэн. Чи намайг тэднээс илүү хайрладаг уу? Тийм ээ эзэн. Миний танд хайртай хамгийн сайн мэдэх хүн та шүү дээ. Ха. Миний хоньдыг тэжээ. Аа. Чи намайг хайрладаг уу? Тийм ээ эзэн. Миний хоньдыг хариул. Одоо чамайг идэнэ дээ. Аа. Чи намайг хайрладаг уу? Хоол идэж байх чинь адилхан асуултаа яасан олон асуудیں۔ Петр Есүсийн баригдсан өдрийн шөнө Есүсийг мэдэхгүй гэж 3 удаа үгүйсгэсэн болохыг эргэн санав. Эзэн, та бүх юмсыг мэддэг. Миний танд хайртайг ч та хамгийн сайнаар мэддэг шүү дээ. Ха. Миний хондийг тэжээ. Эзэн минь. Петрийг уужилж өгөх гэж адилхан асуултыг 3 удаа давтан асуусан байх нь ээ. Тийм ээ. Петрийн сэтгэл чухам ямар байсан бол? Есүс тэнгэр өөд өргөгдөхөөс өмнө Петр болон дагалдагч нартаа онцгойлон тушаал өгсөн. Тэнгэр газар дээрх бүхий л эрх мэдлийг би та нарт өгье. Та нар явж бүх үндэстнүүдийг дагалдагч болгогтун. Эцэг хүү ариун сүнсний нэрээр тэдэнд баптизм хүртээж, миний та нарт зааж өгсөн бүгдийг зааж сурга. Үнэхээр хэцүү тушаал биш гэж үү? Үгүй дээ. Есүс үүнийг боломжтой болгож чадах хүчтэй цэцгийг тэдэнд өгсөн. Харагтун, дэлхийн төгсгөл хүртэл би та нартай үргэлж хамт байх болно. Есүс ээ! Библийн ишлэл цээжлэх цаг. Хайртай найзуудаа, Есүст хайртай нэгэн найз байжээ. Түүний нэрийг Лазар гэдэг байв. Харин Лазар өвчин тусаж хүн дээр өвдсөөр байгаад үхэж гэнэ. Есүс энэ гунигт мэдээг сонсоод сэтгэл нь ямар байсан бол үнэхээр их гуниглав. Есүс Лазарын гэрт ирэх үед Лазар үхээд хэдийнэ 4 хоносон байв. Лазар хадан булшинд нойрсож байв. Лазарт хоёр охин дүү байлаа. Есүст хайртай Мариа болон Марта байв. Дүү нар нь уйлалдан Есүст ийм хэлэв: "Эзэн, хэрэв та энд байсан бол миний ах үхэхгүй байх байсан. Яагаад ийм оройтож ирж байгаа юм бэ?" гэлээ. Есүс ийн айлдав: "Лазар дахин амилах болно." Хараахан Есүс хэн болох, ямар хүчтэй нэгэн болохыг мэдэхгүй байгаа Мариа болон Марта нар Есүсийн үгэнд итгэж чадахгүй байлаа. Тэр үед Есүс ийн айлдав: "Би бол амилалт ба амь мөн. Надад итгэдэг хүн үхэвч амьдрна. Амьд бөгөөд надад итгэгч бүхэн хэзээ ч үхэхгүй." Есүс Лазарын булшинд ойртон ирээд үргэлжлүүлэн ийн айлдлаа: "Хадыг зайлуул." Марта ийн хэлэв: "Эзэн, тэр үхээд 4 хонож байгаа тул одоо өмхий ороод үнэр орсон байгаа" гэж хэлэв. Тэр үед Есүс ийн айлдав: "Хэрэв чи итгэвэл Бурхны алдрыг харна гэж би чамд хэлээгүй билүү?" Хүмүүс Есүсийн үгэнд дуулгавартай байж хадыг зайлуулав. Есүс чанга дуугаар ингэж хэлсэн: "Лазар, гараад ир" гэж хашхирав. Хүүхдүүд ээ, та нар ч бас хамтдаа дуудаад үзэх үү? Лазар аа, гараад ир! Тэр даруй гайхалтай зүйл болов. Үхсэн Лазар оршуулгын боолтоор боолттой чигээрээ гарч ирлээ. Үүнийг харсан олон юудайчууд амилалт ба амь болсон Есүст итгэсэн билээ. Хайртай найзуудаа, Есүс үхсэн нэгнийг дахин амилуулах чадaltaй Бурхан мөн. Есүс Лазарыг үхэхстээс амилуулсан ч энэ үнэнг бидэнд мэдүүлэхийн тулд байсан юм. Хэсэг хугацааны дараа Есүс загалмай дээр цовдлогдон нас барах хэдий ч 3 өдрийн дотор үхлийг ялан дийлэн дахин амилдаг. Есүс өөрөө амилалт ба амь учраас тэр юм. Тэгээд бас Есүс өөрт нь итгэдэг хүмүүст ч мөн амилалт ба амийг өгнө хэмээн амласан. Есүст итгэдэг бид бүхэнд үхэл нь төгсгөл биш юм. Үхсэн ч дахин амилаад Есүстэй үүрд мөнхийн улсад амьдарч чадах юм. Магадгүй та нарын дунд үхлээс айж байгаа хүмүүс байгаа болов уу? Лазарыг дахин амилуулсан Есүсийг санаарай. Амилалт ба амь болсон Есүс биднийг дахин амилуулах болно. Мөн бидний эргэн тойронд хараахан Есүсийг мэдээгүй байгаа гэр бүл эсвэл найзууд байгаа юу? Есүст итгээгүй хүн хэн боловч үүрд мөнхийн унтрашгүй халуун тамд орохоос өөр сонголтгүй. Хараахан Есүст итгээгүй байгаа гэр бүл болон найзууддаа зориулан нэгэн Есүсийг дамжуулаарай. Тэгвэл бидэнтэй хамт Есүсийн байгаа мөнхийн улсад үүрд хамт амьдарч чадна шүү дээ. Амилалт ба амь болсон Есүст бүх сэтгэлээрээ итгэсэн хэл шавгийн найзууд болохыг ерөөж байна.